Ерхид Блумбергэд гарсан. Блумбергийн сэтүүлчийн мэдээллээс үндэслээд энэ Монгол улсын үндэсний бондуудыг өгөөж юм уу бол гинт огцом ингээд хөдөлсөн савлсан байгаа. За тэр Блумбергийн сурвалжлагчийн мэдээлэл дотор одоо ингээд банкуд тодорхой хэмжээний хязгаартаагаар ингээд валютыг өгж байгаа нь capital control-ын хэлбэр мөн байх шиг байна гэсэн маягаар ярьсан. За тухайн нэг арилжааны банкны эдийн засгийн ярьсан ярианыхаа тэр юуг л тавьсан байлаа. За энээс нь хамаарат Монгол улс одоо энэ валютын орх гарах хурсгал дээр control буюу хяналт тавьж байгаа юм байна. Capital control тавьж байгаа юм байна гэсэн маягаар олон улсад мессеж болж очсон байх гэж бидний хувьд бол төсөөлж байгаа. За тэр утгаараа бол ерөнхийдөө одоо өгөөж юм өри ийм өндөр тавина гэдэг маань Монгол улсын одоо бонд үнэ цаасыг эзэмшиж байгаа этгээд зах дээр би ийм 35% хямдруулаад энийгээ зарахад бэлэн байна гэж тавьснаас л яаж байгаа. Тэгэхээр хэрвээ худалдаж авч талж байгаа талаас нь одоо авна гэдэг санал ороод явах юм бол мэдээж одоо бидний таны хүндэж байгаа тэр дефолт буюу одоо хинч авахгүй юм байна. Угаасаа ингээд үнцэнгүү болох юм байна гэдэг зүйл бол мэдээж гарахгүй. Тэр утгаараа бол худалдаж авах саналууд орж ирээд явах юм бол эргээд хэвийн байдалд орох байх. Мэдээж Монгол улсын хувьд ч гэсэн тийм capital control гэдэг юм ийг бол одоо хүртэл байдгүй. Орж ирж байгаа валютын дээр ч ямар ч хяналт байхгүй. Эргээд гарахтаа ч гэсэн хязгаар хяналт гэдэг байдгүй учраас бол ийм зүйл бол байхгүй. Тэгэхээр энэ бол эргээд хэвийн байдалд орох байха гэж бидний зүгээс бол харж байна. Монгол улсын валютын нөөц нийт нийлбэр дүнгээрээ 2,796 сая доллар гэж сая 9 сарын 30-ны манай статистик гарсан. За тэр утгаараа бол одоо энэ маань өөрө 4 сарын импорт хэрэгцээг хангах ийм хэмжээний нөөц гэдэг утгаараа бол ерөнхийдөө валютын нөөц бол бас доктортой хэмжээнд бүр их тийм аюулын түвшинөртлөө буураагүй. За энэс сая 9 сард бол сүүлийн энэ оноос хойш бол анхудаага сарын дүнгээрээ нэмэгдсэн байдлаар гарсан гэдэг утгаараа хандлага эргээ сайжруулаад явах юм бол бид ковид өмнөх түвшин рүү эргээд очих юм бол үр төлбөрийн асуудлуудыг бол мэдээж тодорхой хэмжээнд бол шийдэж явах боломжтой гэж харж байгаа. За хүнсний импортыг хүнсийг орлуулах талаар бол одоо хүнс хөдөөж явах яамтай ялангуяа ногоо хүнсний ногоо тариалан эрхлэгчдүүд бол тодорхой зээлийг бол олгосон. За тэр газар тариалангийн эрхлэгчдүүд бол энэ 8 сарын байдлаар 70 тэрбум төгрөгийн зээлийг 449 ийм аж ахуйн нэгж иргэдэд бол олгоод явж байгаа. Тэгэхээр бол тодорхой хэмжээнд бол зээл бол гараад явж байгаа. Мэдээж зээлийн эрэлт хэрэгцээ бол өндөр байгаа. Тэрний өссөн хэмжээнд нь бол хангаж чадахгүй зүйл байгаа. Тэгэ энийг бол аль болох нэмэгдүүлэх хүртээмжтэй байх талаас нь бол тодорхой бодлогыг хэрэгжүүлэхээр бас хүнсдэй аж ахуй явтаа хамтраад ажиллаж байгаа. Дүб банкны зүгээс. За өнгөрсөн онд бол ипотек үйл хөдлөл хөрөнгийн үнэ бол 17%. За энэ онд бол 19% ингээ өсөө явж байгаа. За гол нь энэ үн өсөхөд бол зардлын өртөг зардлын нөлөө байгаа. Ялангуяа барилгын материалын үн өсөж ирсэн учраас одоо үн бол ингээд өсөө явж байгаа гэж байгаа. Гэхдээ төв банкны зүгээс ч гэсэн биднес бол ялангуяа энэ ипотекийн зээлийг бол ирэх 23 оноос бол зогсоох гэж байгаа. Ягаад гэвэл өнөөдөр ипотекийн зээлийг бол ковидын хуулийн дагуу биднес өнөөдөр олгоод явж байгаа. За олгож байгаа их үсэр маань эргэн төлөлтөөсөө ингээд санхүүжигдэд явж байгаа. Энэ утгаараа бол одоо ипотекийн зээлийн энэ хөтөлбөр маань өөрөө одоо өөрөө өөрийгөө санхүүжүүлээд ингээ явах юм хэмжээнд бол очсон. За тэр утгаараа бол мэдээж ирэх 23 оноос бол төв банк хуулийн дагуу бол олгож болохгүй. Тэгэхээр засгийн газрын нэг агентлаг аж ахуй нэгжээр дамжаад энэ хөтөлбөр маань цаашаа хэрэгжиж явах боломжтой гэж төв банк бол харж байгаа.